та бүхэнд хүрч байна. Ардчилсан үзэл баримтлалд Монголын ардчилсан нам, Сэрэг мандлын нам, Монголын социал-демократ нам, мөн Монголын үндэсний ардчилсан нам, Монголын шашинтны ардчилсан нам гэсэн 5 нам нэгдэж өнөөгийн ардчилсан намыг байгуулсан түүхтэй байдаг. Ардчлалын төлөөх намуудын нэгдсэний 20 жилийн энэ сарын 6-нд боллоо. Үүнтэй холбогдуулан ардчилсан намын төлөвшөлт, тулгамдж байгаа сорилт бэрхшээл, Монгол улсын нийгэм эдийн засгийн хөгжилд энэ намын гүйцэтгэх үүргийн талаар ардчилсан намын даргын үүрэг гүйцэтгэгч Тувантай манай сэтгүүлч ярилцлаа. Хамтгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр үзэгч та бүхэнд зочны ярилцлагаар үргэлжлэн өргөд бэлэн боллоо. Өнөөдрийн манай зочноор ардчилсан намын даргын үүрэг гүйцэтгэгч, улсын урлын гишүүн Туван оролцож байна. За бидний урилга хүлээж авч бидэнтэй ярилцахаар болсон танд баярлалаа. За ардчилсан үзэлтэд 5 нам нэгдэж ардчилсан нам байгуулсан өдөр бол ингээд тохиолоо. Энэ өдрийн тухайд үзэгч та ихнээс нь мэдээлэл өгөхгүй юу? За бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд 2000 оны 12 сарын 6-ны өдөр ардчлалын төлөөх 5 нам нэгдэж өнөөгийн ардчилсан намыг үүсгэн байгуулсны 20 жилийн өчигдөр тохиолоо. За тэгээд энэ завшааныг ашиглаад намынхаа одоо нийт гишүүдэд за мөн одоо ардчил тайртай Монгол төмөндөө баярын мэндийг дэвшүүлье. Ардчилсан үзэл олон ургаж үзлийг одоо хамгаалахад энэ парламент гэдэг ч юм уу хойш дээр нь юу хийх ёстой гэж ардчилсан намын хувьд дүрэн үзэж байгаа байх тавхгүй. За ардчлал бол бас манай орны хувьд ялангуяа хоёр өөр системтэй, өөр дэглэмтэй хоёр улсын дунд одоо байрлаж байгаа манай улсын хувьд бол их чухал байгаа. Тэгэхээр бид нар бол энэ ардчлалыг Монголд одоо бас тэнгэрээс өгсөн бэлэг гэж ингэж үздэг. Тэгэхээр ардчлал бол яалтчгүй Монгол улсад Монголын ард түмэнд маш их хэрэгтэй зүйл ээ. Тэгэхээр энэ ардчлалыг цааш нь шинэ хэлбэрт орж төгөлдөржүүлж бэхжүүлж хамгаалж явах энэ одоо үүрэг нь өнөөгийн ардчилсан намд багтсан байгаа гэж бид нар үзэж ойлгож ухамсарлаж ажилдаа тусгаж ажилддаг. Одоогийн парламентт бол ардчилсан нам сөрөг хүчний байр сууриас асуудалд хандаж байна. Ер нь одоо ардчлалыг хамгаалахад одоо ямар байр суурьтай та бүхэн байдаг вэ? Нөгөө талаар зарим судлаач нарын хувьд бол одоо энэ 4 жил бол ардчлалын сорилтын жил юм а гэж ингэж одоо бас байр сууриа илэрхийлсэн. Та бүхний хувьд одоо ардчлалын яг толгорч байгаа сорилтыг ер нь ойрын 4 жилийн хугацаанд гэдэг юм уу энэ парламентын хугацаанд юу гэж харж байгаа вэ? За бид бүхэнд одоо сонголтыг ард түмэн хийсэн. Бид бүхнийг цөөнх буюу сөрөг хүчний байр суурин дээр байх сонголтыг ард түмэн маань хийсэн байна. Тэгэхээр бид нар энэ байр суурин дээрээс бүх асуудалд хандаж, эрх баригчдын алдаатай оноотой зүйлийг одоо шүүмжилж, хууль бус ямар нэгэн одоо амьдралаас урган гараагүй юм шийдвэрүүдийг бол бид нар шүүмжилж, ард түмнийхээ адил тэдэнтэйгээ хамт нэгэн байр суурин дээр байх болно гэж ингэж үздэг. За өнгөрсөн одоо 30 жилийн хугацаанд ардчил маань алдаа оноотой явж ирлээ. Тэгэхээр монголчууд бид бүхэн Азийн ард түмэн цаг хугацааг 60-аар хэмждэг. Тэгэхээр хагас 60-ны хугацаа бол өнгөрсөн байна. Тэгэхээр бид нар дараагийн одоо хагас 60-ны хугацаанд энэ ардчлалын одоо зарчим, үнэт зүйл, үзэл баримтлалыг түгээн дэлгэрүүлэх талаар цаашдаа тууштай ажиллах болно. Сүүлийн үед анзаарч байгаа нэг зүйл бол энэ сөрөг хүчний цөөнхийн дуу хоолойг нэлээд одоо хавчигдах байдалтай. За дээрэс нь ард иргэдийн маань дуу хоолойч гэсэн янз бүрийн одоо хууль, эрх баригчдын энэ одоо хууль бус үйлдэлүүдээр хязгаарлагдах байдал нэлээд одоо түгээмэл болж байна. Хевлэн нийтлэх, үгээ хэлэх энэ одоо эрхүүд бас тодорхой хэмжээгээр хязгаарлагдаж байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр бид бүхэн өмнөхийн адил энэ эрхээ эдлэхийн төлөө ард иргэдийнхээ дуу хоолой байж одоо ардчлалыг цааш нь түгээн дэлгэрүүлэхийн төлөө улсын хурлд гарсан намын бүлэг тууштай ажиллана гэдэг бас энэ дашрамд хэлье. За баярлалаа. Сүүлийн асуулт та сая хэллээ одоо ардчлал бол хагас 60-ны хугацааныг онцгойг туулж байна гэж. Одоо өнгөрсөн жил бол бид ардчлалын одоо 30 жилийг улсын хурлд даяар тэмдэглэсэн. Энэ жилийн тухайд одоо та бүхэн одоо ардчлалыг хамгаалах гэдэг юм уу одоо олон ургалж үзлийг хамгаалах тухайд ойрын үед хийгдэх гол ажлуудаасаа нэрлэхгүй юу? Тэгээд ярьцлага өндөрлөө. За бид бүхэн хоёр улсын хурлын сонгуул дараалан ялагд хүлээлээ. Тэгэхээр бид бүхнийг илүү өөрчлөгдөөсэй, илүү шинчлэгдээсэй гэж ингэж ард түмэн маань хүсэж шүүмжилж байгаа шүүмж гэж хүлээж авч байгаа. Тэгэхээр бидний өмнө тулгамдсан маш олон асуудал байна. Ойрын хугацаанд бол бид бүхэн энэ ардчилсан намынхаа үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын намынхаа их хурлаар хэлцүүлэх юм одоо цаг хугацааны өмнө тулж ирж байна. За дээрэс нь мөн энэ намынхаа хамгийн гол одоо үзэл баримтлал болсон энэ бичиг баримтыг бас шинжил болсруулах. За тэгээд дотоод зохион байгуулалтаа
илүү сайжруулах, ард иргэдтэй өөрсдийгөө илүү таниулж ойлгох гэсэн ийм одоо ажлуудыг хийх болно гэдгийг та бүхэнд хэлье. За, танд баярлалаа. За, баярлалаа. Хамт олон үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр үзэгч та бүхэнд